Аа, сайн байцгаана уу? Элэг нэхт монголчуудаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Миний биеийг Батцэцэгийн Мөнхдалай гэдэг. Миний төрсөн дүүг Батцэцэгийн Мөнхболд гэдэг. Одоогоос 6 жилийн өмнө төрсөн дүүг маань Балагт нэг хар өдөр нэг жолооч машинтайгаа мөргөчөөд зугтаачихсан. Тэгээд эргэж олдоогүй. Тэгээд тэр ослоос хойш ямар ч илэрцгүй байж байгаад сая түрүү оны 12 сарын эхнээс ахуулж яг энэ өвчнийх нь илэрч эхэлсэн. Уналт өгдөг, байнгын таталт өгдөг болсон байгаа манай дүү. Тэгээд тэрнээс хойш одоо бүх ингээд Монголд байж болох бүх эмнэлгүүдээрээ яваад шинжилгээнүүдээ өгөөд тархины хорт хавдартай болсон гэсэн онш тодорсон. 3 дугаар эмнэлэгт авахуулсан МРА-ных нь зураг байгаа. Одоо энэ тархины энэ зүүн талынхаа хойд талд ингээд 5 см гаруй энэ одоо хавдар ерөөсөө байгаа. Одоо энэ нь 3 дугаар эмнэлгийн МРА-гаар авахуулсан зураг. Тэгээд энэнийх нь тайлбар одоо бичгээр энд байна. Нэгдсэн 3 дугаар эмнэлгийн дүгнэлт ингээд тархины тод тосогч бодисгүй МРА гээд. Тэгээд давхар одоо энэ рефлекс гээд энэ хувийн тархины унтаа үеийн бичлэг авдаг Улаанбаатарт их цөөхөн байдаг юм билээ. Тэгээд энэ одоо яг ажиллаж байгаа түрүүн яг карантин үеэр ингээд ажиллаж байгаа эмнэлгүүдээр бид тэд ингээд бүгд үзүүлээд бүх онш нь ингээд тодорсон. Тэгээд ерөөсөө ингээд 5 см хэрэгтэй энэ тархины хавдар байгаамаа. Тэгээ Монголд ерөөсөө эмчлэгдэхэд 50 50% магадлалтай эмчлэгдэж ч болно, эмчлэгдэхгүй ч гэж болно. Дахиад энэ уналт нь болих үгүй эсэхийг бол хэлж мэдэхгүй байгаа эмч нар маань. Тийм, тэгээд Солонгосын Сөүлийн төв эмнэлэг рүү бид хэд хүсэлтээ явуулаад бүх шинжилгээнийхээ хариуг явуулаад 100% эмчлэгдэх боломжтой гэсэн сайхан хариу хүлээж авсан байгаа. Тэгээ одоо дүү маань дөнгөж 18 настай амьдралд үлдэж. Амьдралд үл тавьж байгаа төрсөн дүү маань. Тэгээ та бүхнээс сэтгэлийн хатив өргөхийг гуйсан. Тэгээ Солонгос улсад Сөүлийн их төв эмнэлэгт 100% эмчлэгдэх магадлалтай эмнэлгийн зардал 120 сая төгрөг болсон. Ар гэрийн маань амьдрал аягүй хүнд хэцүү. Ээж маань ажилгүй, аав маань жолооч мэргэжилтэй хүн байдаг. Тийм учраас ингээд та бүхнээсээ тусламж хүсэж байна. Миний дүүд ингээд амьдрал бэлэглээч гэж та бүхнээс уриалж байна, бас гуйж байна.